За хүн төрсөн цагаас эхлээл нийгэмтэйгээ оршин тогтнож байгаа учраас идж байгаа хоол хүнс хийгээд бидний амьсгалж байгаа агаар за буруу зуршил энэ бүгдээсээ шалтгаалаад одоо бидний бие хорт байцанд хордож идэг байна. Тэгэхээр энэ хорт байцыг хүртэл гадагшлуулдаг одоо элементүүд одоо бидний биеинд байж идэг байна. Тэгтэл тэр дутагдсанаас бид нар одоо биеэсээ хорт байцаа гадагшлуулж чадахгүй улмаас за олон төрлийн өвчлөлт бас тодорхой хэмжээгээр нэрвэгдэж идэг байна. Тэгэхээр хэрхэн яаж бид нар энэхүү хорт бодисоос одоо өөрийнхөө биеийг зайлуулж эрүүл чирэг залуу замданд хэвээрээ байх ёстой юм болоо. Энэ талаарх мэдээллийг одоо өнөөдөр та бүхэндээ өгөх чинь эмч нар маань хүрэлцэн ирсэн байна. Омбол зүрийг эрхэмлэе. За зочтой та бүхэндээ танилцуулъя. За миний зүүн гартал болохоор Омбол компани за эмч төлөөлөгч Наран Зул ирсэн байгаа. За энэ өдрийн мэнд хүргэе. За дараагийнх нь бол тус компани менежер Бадам Гарав байгаа. За бас энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр амралтын энэ сайхан өдрүүдэд та хоёр манад үзэгчдэд бол ер нь бол нэг хүний биеинд хоримтлагдаад байдаг хордлогыг хэрхэн яаж бид нар одоо гадагшлуулах ёстой юм бэ? Энэ талаар ярилцах гэж байгаа тий. Тэгэхээр ер нь хүн амьдралынхаа явцад одоо хоол хүнсч бай, өөрийн бас буруу тийм ээ зуршлаасаа шалтгаалаад их хордож явдаг юм шиг байна. Тэгээд тэр хордлого нь өөрт нь хоримтлагцаар байгаа зүйлд одоо бидний олон хэрэгтний бас өвчлүүлдэг тий. Тэгэхээр энэ хордлогоос бид нар хэрхэн яаж өөрсдөө сэргийлэх ёстой байт юм бол яагаад бид нар хордоод идэм болоо энэ талаар эхлээд эмч мэнийг тайлбарлаж өгөө. За тэгэхээр бид бүхэн бол одоо хүний бие махбод амьдарч байгаа орчин нөхцөл гадаад орчин хүрээлэн буй орчин гэж байна тийм ээ. Тэгэхээр энэ орчин нөхцөлд маань одоо янз бүрийн одоо химийн гаралтай нэгдэл бие махбодыг одоо тодорхой хэмжээгээр хордуулж байгаа ийм одоо нэгдлүүд бол байна. Бидний өдөр тутмын одоо хэрэглээнд байдаг жишээ нь л одоо гоо сайхны бүтээгдэхүүн зарим нэг хоол хүнс тийм энэ агуулгадчихэд. Тэгэхээр энэ нэгдлүүд бидний бие махбодод бол зөвхөн одоо саяны дурсаас гадна амьсгалын замаар бидний амьсгалж байгаа агаар хүртэл одоо яаж энэ хэрэг Улаанбаатар хот маань жишээ нь өвлжөнгөөл бид нар нүүрсний утаа тий амьсгалалтаа энэ үеийн за мөн арьс салстаар яаж энэ бидний хэрэглэж байгаа тэр гоо сайхны бүтээгдэхүүн одоо зам шампунж гэдэг чинь бас л тодорхой хэмжээний химийн нэгдлийг бас агуулж байгаа. Тэр бас одоо нэвтэрч орж идэг. За мөн одоо бидний хоол боловсруулах замаар орж идэж ууж байгаа хүнс өнөөдөр зарим одоо бүтээгдэхүүн жишээ нь удаан хугацаагаар нөөцлөх шаардлагатайгаас болоод химийн нэгдлүүдийг жишээ нь зайлшгүй ашигладаг хяманд гихтэл одоо жишээ нитрит байж байгаа жишээтэй тийм. Тэгэхээр энэ маань бас одоо бидний бие махбодод орж идэг. За мөн одоо зайлшгүй бид нар аливаа өвчин эмгээг тусаад ийм бодисыг одоо хэрэгжилж идэг. Ийм нэг талаасаа одоо өвчнийг ангаж байгаа боловч нөгөө талаасаа тэр ихэвчлэн химийн гаралтай байдаг учраас бас тодорхой хэмжээгээр бидний бие махбодыг өвчнийг эдгээсэн ч гэсэн нөгөө талдаа бас хордуулах нөлөө бас зохих хэмжээгээр үзүүлж идэг. Тэгэхээр бид нар хэрэгэлсэн болгоноос хордоод идэггүй учир нь юу гэхээр бидний бие махбод өөрөө энийг хамгаалах тогтолцоо байж идэг. Тэр орж байгаа болгоны чинь яаж гинүү шүүдэг, элэг маань байна, бөөр маань байж чинь давхар одоо маш нарийн одоо химийн төвшөнд ярих юм бол одоо бидний бие махбод чинь өөрсдийн маань тэр эдисийг хамгаалж идэг одоо хамгаалах тийм үйлдэлтэй нэгдлүүд маш ихээр нийлэгжиж ялгарч хамгаалж идэг учраас бид бүхэн одоо энэ бүх одоо орчин ясраа бол хордоод одоо өвчин тусчихгүй ингээ яваад идэх хайцангуй ирүүл яваад авах боломжтой байгаа байхгүй. Одоо эдгээр нэгдлүүдээс хамгийн одоо онцлог жишээ нь хамгийн их бие махбодын одоо бараг мастер антиоксидант гэдэг нь глютатион гэдэг нэгдэл одоо бидний илгэнд нийлэгдэж энэ процессыг явуулахад бас их чухал үүрэг гүйцэтгэдэг юм байна л. Энэ тэгээд одоо хэдэн наснд одоо магадгүй одоо тэр нийлэгжилт нь багасдгийг хэдэн наснаас аюу эрчимтэй байж байгаа гэдэг. Ер нь бол амьдрал дээр харахад нэг тэгэл 50 гараад ирэхлээр ер нь их өвдөх магадлал нь одоо хүмүүс их өндөр болоод идэг чинь монголчуудын хувьд бол тийм ээ. 3 амин хүчлийн нэгдэл байгаа. Зайлшгүй шаардлагатай хүний биед нийлэгддэг глутамил, цистин, глицин гэсэн 3 амин хүчил. Энэ ерөөсөө л төрсэн цагаас л цуллаг эрхтнүүдэд ерөөсөө үүсч нийлэгжиж хөгжиж идэг. Тэгээ яг хөө гэхэр нас ахих тусмал энэ хэмжээ өөрөө багасж дутагдчихийдэг. Тэгээ ялангуяа нөгөө вирусын халдвараар өвчлөх, өөр одоо бусад бамбаа булчирхай, чихрийн шижин зэрэг дандаа ийм өвчнүүдээр өвчлөөд ирэхээр тэр нөгөө хамгаалтын тогтолцоотой маань тэр өвчний одоо дайтаж байлдана гэдэг шиг тэгээд одоо хэмжээ нь бол өөрөө буурч ирж идэг. Тэгээл агаарын бохирдол байна, стресс байна. Энэ бүхний нөлөөнд одоо цаанаасаа нийлэгдэж байгаа хэдий ч хүний биед бидний биед бас дутагдах нэг шалтгаан болж ирж байгаа. Хоргожилдаг антиоксиданттай энэ глютатин дутагдахаар хүн яах вэ?
тэр болгон хүн болгонд бас энэ мэдэгддэг. Бид нар бол яагаад тэгэхээр чимээгүй байж идэг. Энийг бол бид нар цусандах одоо хэмжээг нь үзчихэж л яг үнэхээр дутагдж гинүү гэдгийг л одоо мэднэ гэсэн одоо маш олон улсын том судалгаанууд бол байна л. Ялангуяа одоо жирэмсэн үед ч гэсэн энэ илүү бас дутагдж идэг. Яагаад тэгэхээр илүү хэрэгцээ нөгөө ихсээд ирж байна те. Ингээд энийг одоо жишээ нь цусанд үзээ тодорхойлсон олон улсын судалгаа жишээ нь байж байгаа байхгүй. Тэгэхээр одоо архины хэрэглээний үед бол энэ бас эрс одоо буураад ирж идэг. Вирусын халдварын үед маш их буурдаг. Ялангуяа хэдий хэвээд байх хэлний вирус, цитомегаловирус гэл маш олон хүчин зүйлээс бол ингэ дутагддаг нь бол мэдэгддэг. Яг бид нарт шинж тэмдэг бол мэдэгдэхгүй. Одоо архины үед бол жишээ нь ойлгомжтой те хэмжээгээр хэрэглээд ирэхээр бид нарт яадаг шаардлагатай гэсэн процесс илэрдэг. Энд чинь яаж юм гэхээр тухайн одоо хоногт ер нь бол хүний бие чинь 12 г литр спиртийг задлах чадвартай. Гэтэл бид нар 12 г гэдэг чинь одоо 44 мл одоо 38% ярих гэсэн үг шүү дээ. Гэтэл энэс илүү хэрэглээд ирэхээр хүний биеийн ер нь энэ этил спирт ч өөрөө шингэн хөөдөг дааварт нөлөөлөд ирэхээр би маш их хэмжээгээр нүсгүүжилд ордог. Тэгээ маш их хэмжээгээр шээгээ шингэнэ алдаад ирэхээр тухайн хүнд одоо ам цангах маргааш нь шаардах процесс үүсээд идэг. Тэгэхээр энэ цаана бас л дэнгүүлээд өчнөө дутагдал авсарч байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо судалгаа хийгдсэн байдаг л ялангуяа хордлогын төв дээр одоо маш хүнд шаардлагатай хэлбэрүүдийн үед бол маш түгээмэл ингүүлэлт хэвчээний дутагдлыг нөхөх шаардлагатай. Энэ ерөөсөө стандарт эмчилгээнээс илүү байна гэдэг бол практикт бол маш их ажиглагдчихж байгаа. Энийг бид нар одоо хэрхэн яаж юунаас олж авч нөхөж авах вэ? Глютеныг бол одоо дэлхийн нийтэд 2 янзаар хэрэглэж байгаа. Нэг нь болохоор ийм одоо шахмал таблетгийн хэлбэрээр уудаг, нөгөөх нь болохоор ийм тарилах хэлбэрээр гэсэн ийм 2 янзаар хэрэглэж байгаа. Тэгэхээр ялгаа нь юу вэ гэхээр хоол боловсруулах замаар ингээд амаар бид нар уугаа хэрэглэхээр тэр нөгөө үйлчлэх энэ хордлого тайлах хэмжээнд бол хүрч үйлчилж чадахгүй байгаа. Зөнгөж 27% нь шимэгдээд үйлдэл үзүүлээд идэг бол суцаар тариа хэрэглэхээр нөгөө одоо үйлдэл үзүүлэх нь бол 100% шууд нөгөө цусны хэрэглэлтэнд орж чадчихээн гэсэн үг байгаа байхгүй. За мэдээж хэрэг одоо нөгөө сайхан наргиц ингээл одоо өөрийнхөө биеийг хордуулцдаг хүмүүс байдаг юм байж тээ. Тэгтэл үнэхээр одоо насан туршдаа бас ийм уух ёстой хүмүүс байдгаа тий. Тэр имийг уухгүй бол байж чаддгүй. Тэгэхээр тийм имийг уудаг хүмүүс маань тодорхой хэмжээгээр бас л ялгаа авахгүй бие хордуулаад явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хүмүүс одоо бас хордлогоо хэрхэн яаж бас тайлах хэрэгтэй дээ. За имийн одоо зайлшгүй уух тохиолдлууд яг таны хэлсэн шиг одоо байна л та сүрээгийн имийг бол одоо уух хэрэгтэй байна. Маш гаж нөлөө ихтэй олон имийг зэрэг уудаг тий. За мөн вирусын имүүд ялангуяа одоо В вирус бол устдахгүй учраас В вирусын имийг одоо доотлол нь жил 2 жил одоо бүр насан туршдаа ч уух хүмүүс байдаг. Энэ тохиолдолд яах вэ гэхээр одоо тэр эмийн бодис тухайн өвчнөдөө үйлчилж байгаа ч гэсэн давхар одоо илгийг гэмтэж гин, бөөрийг гэмтэж гин, өөр одоо цусны эргэтэн тогтолцоонд орж бас нөлөө үзүүлж гин. За мөн тэр хавдрын үед одоо мезоцил эмчилгээ хэрэггүй болоод хим туяа эмчилгээ бол ингээ байнга давтамжтайгаар ордог. Тэр химийн эмчилгээ, туяа эмчилгээ бол маш их хортой зөвхөн тэр хавдрын эсэд үйлчлэхээс гадна давхар ялангуяа мэдрэлийн эдисийг маш их хэмжээгээр гэмтэж идэг. Тэгэхээр энэ тохиолдолд давхар тэр хүний одоо бусад эрүүл эдисийг хамгаалах асуудал бол маш чухал байдаг. Тэгэхээр манайд одоо хавдар судлалын практикт яаж юм гэхээр заавал энэ эмчилгээ хим туяа эмчилгээ явж байгаа хүмүүст глютеныг хэрэглээд тэр хордлогын тайлж өгч идэг. Энэ одоо хийгдсэн судалгаа жишээ нь байж идэг. Ялангуяа элегний эдисийг хамгаалсан тэр задралыг одоо тодорхойлдог ферментүүдийн хэмжээ энэ хавдрын хим туяа эмчилгээтэйгээ хамт глютен хэрэглэсэн хүмүүсийн хувьд бол тэр задрал нь илүү бага болоод элегний гэмтэл нь арай багасж байгаа ийм үр дүнгууд бол ажиглагдж байгаа учраас маш түгээмэл бас хэрэглэгддэг. Тэгэхээр ийм хэрэг тохиолдолд яах вэ гэхээр одоо тухайн таны хянаж байгаа тийм мэрэгжлийн эмчтэй хандаад давхар одоо энэ удаан хугацаар хэрэглэдэг эмчилгээнийхээ зэрэгцээ глютеныг бас ингэж хэрэгжилж тодорхой давтамжтайгаар эмчийн цааврын дагуу хэрэглэснээр бас одоо эрүүл эдисээ хамгаалах юм одоо боломжтой гэсэн үг л дээ. Тэгэхээр мөн эмчтэйгээ сайн одоо хоргожүүлээ. Тийм одоо арга хэмжээ авах нь зүйтэй гэдэг эмчтэйгээ ярьж зөвлөөд ер нь бол ялангуяа энэ хавдрын эмчилгээ хордлогын үндэсний төв гэж манай төв байгаа. Тийм одоо тийшээ ялангуяа хандж байгаа тохиолдолд бол тэнд бол манай одоо эмчилгээг бол эмчнэр маань зөвлөдөг хэрэглээд одоо аль хэдийн 10 жил болж байгаа
Хавдрын одоо үеийн хийм тоёо эмчилгээнд бас яагаад хэрэглээд байна вэ? Зарим нөгөө бүтээгдэхүүнээ чи хавдрын үед хэрэглэхэд нөгөө хавдрыг тэжээдэг гэдэг утгаараа бас хайдаг штэ. Гэтэл энэ глютатион чинь бидний бие махбодод нийлэгчээд дутагдахаар ингээд хоол хүнсээр бидний өнөөдөр идэж ууж байгаа хоол хүнсэнд энэ фермент өөрөө энэ амин хүчлүүд хангалттай байхгүй учраас бид нар тариагаар авах энэ хэлбэрийн ялангуяа эмчилгээний үед хэрэглээд байгаа юм учиртай л та. Тэгэхээр энэ өөрөө эрүүл эдэст байдаг л тэр одоо холбогддог рецептор гэж бид нарыг нэрлэдэг тэрнтэй холбогдол үйлдэлээ үзүүлдэг болохоос хавдрын эсэд өөрөө тэр одоо гам глутамил трансфераза гэж бид нар одоо химийн нэрээр хэлдэг. Тэгэхээр тэр одоо фермент нь хавдрын эдэсэд байдаггүй учраас энэ өөрөө хавдрын эдэстэй холбогдож тэрийг одоо дэмжих тэжээх үйлдэл үзүүлдэг учраас хавдрын практикт бол аягүй чухал ач холбогдолтой байгаад байгаа. За нөгөө талаас мөн одоо жирэмсний хордлогын үед аягүй хэцүү байдаг л да. Одоо би өөрөө жирэмсэн байгаа учраас ялангуяа ихний саруудад бөөлжин одоо дотор муухай оргин хол үндэтгэхгүй. Тэгэхээр нөгөө тэр болгон жирэмсэн үед нөгөө хэрэглэх бүтээгдэхүүн бас эсрэг заалттай байдгүй хэцүү байдаг. Тэгээд яагаад жирэмсэн үед хэрэгжилж энэ хортлогонд хэрэглээд үр дүнтэй сайн байна гэхээр энэ ямар нэг химийн гаралтай нийлэг одоо бодис биш. Бидний биед байдгийг л тэрийг одоо гаргаж аваа буцаагаад эргүүлээд авч байгаа учраас жирэмсний үед бол нэг эсрэг заалтай аюул бол байхгүй. Жирэмсний үеийн хортлогонд бол аюул үр дүнтэй. Одоо тийм бас энэ нөгөө агарын бохирдлын хүчин зүйлс жирэмсэнд бол аюул сайн нөлөөтэй байгаад байгаа. Тэгэхээр энэ талаар бас одоо манай менежер ярихгүй энэс гоо сайхан тасыг тодорхой хэмжээгээр хэрэгтэй гэх юм а тий. Тэгэлгүй яг хүний бас нөгөө арьс бол хүний бас эрүүл байгаа хэсгийг бол тодорхойлдог юм чухал хэрэгтэн байдаг. За тэгээд хүний одоо арьс ингээд бохирдоод ирэхээрээ те батг хэлбэрээр гараад за давхар одоо нөгөө насжилтын нөсөө толгод гэж ярьдаг. Үүнээс гадна Монгол улс маань өөрөө дөрөв улиралтай эрс тэрс уур амьсгалтай учраас энэ маань өөрөө арьсыг нөгөө чиглэг нь бага тийм болохоор ингээд маш их хүрслээдэж одоо нөгөө нөсөө толгод их үүсдгэлтэй ерөөхдөө нэг 30 гараад эхлэхээр бол нөсөө толгод ихтэй. Дээрээс нь нөгөө нэг жирэмслэлтийн үед хүртэл эмэгтэй хүмүүс маш их нөсөө толгод үүсдэг. За үүн дээр бол нөгөө глютатионыг тодорхой хугацааны одоо давтамжтайгаар ингэж авснаар одоо энэ нөсөө толгод одоо батхны сорив эдгээр маань юм арилдаг юм үр дүнтэй байдаг. За тэгээд бидний хувьд гэхээр ерөөхдөө маш үнэтэй гоо сайхны бүтээгдэхүүнүүдийг ингэж авч хэрэглээд тэгээд тодорхой үр дүнд хүрч чадахгүй тохиолдлууд маш их байдаг л та. Тэгэхээр яаж ийнэ гэхээр энэ глютатион маань өөрөө дотроосоо ингэж авчиж ийн гэхээр хүн арьсаа дотроос нь эмчилж байгаа гэж ойлгож болно. Тэгэхээр энэ маань илүү үр дүнтэй зөвхөн нүүрний арьс биш бүх биеийн арьсанд ингэж үйлчлэгээ үзүүлэх учраас энэ маань өөрөө дэлхийн топ 5 одоо нөгөө арьс цайруулахын эмчилгээний нэгээр нь бол хэрэглэгддэг. Мөн Болливуудын оддын эхний сонголтоор бол энэ юм маань хэрэглэгддэг байна. Одоо сүүлийн үед бол нөгөө цасан цагаан гэдэг тарилга гэл айгүйх тийм ээ антиоксидантаар илдэг болохоор одоо бүсгүүчүүд бол сүүлийн үед л нэлээд тариулаад одоо гоо сайхны салон болгонд л одоо хийгдээд байгаа. Тэгвэл одоо энэ бас одоо яг тийм л үйлдэлтэй гэж ойлгох нэ тий. Тийм энэ маань өөрөө энэ цасан цагааны нэг үйлдэлийнх нь одоо бүтээгдэхүүн байгаа. Хамгийн чухал нь одоо нөлөөг нь үзүүлдэг нөсөө толов тэр одоо насжилтын тэр одоо арьсны батга одоо тэр зэргийн одоо нөө арилгаж байгаа гол үйлдэл нь энэ глютатион маань өөрөө өгдөг. Тэгвэл давхар нөгөө хоргүүжүүлээд тэр хүний бас залуу байх насыг уртсах нь эд эрхтнийг хамгаална гэх те олон талын ач холбогдолтой байх нь шүү дээ те. Тий хамгийн гол үйлдэл нь одоо олон талын ач холбогдолтой маш өргөн одоо залтаар хэрэглэгдэж болох бүтээгдэхүүн. Мэдээч хэрэг одоо бие хүн болгоно одоо хоргүүжүүлээд өөрийгөө бас залуу сайхан байлгахыг гэж бодож байгаа те. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнийг талаар одоо мэдээллийг хаана хинээс яаж авах вэ? Бүтээгдэхүүнийг элэг эмийн нэгдсэн төв болоод Централ фарм эмийн сангийн сүлжээнгээр бол байгаа. За илүү бүтээгдэхүүн талаар дэлгэрэнгүй мэдээллийг бол одоо манай лавлах утаснуудаас бол холбогдоод мэргэжлийн заавар зөвлөгөө мэдээллийг та бүхэн авч болно. Бүх эмийн сангуудаар асуудалтай гэж энэ ер нь бол яг мэргэжлийн эмчээс заавар зөвлөгөөгөө авч ээж альва юмыг тийм маш зөв оноштойгоор тэгээд тунгаа зөв тааруулж хэрэглэх ёстой шүү. Тэгэхгүй бол манайх одоо нэг сайн гэж хавшуурахаараа тийм ээ ерөөсөө ингээд дураараа авч хэрэглэдэг ийм одоо асуудлыг гаргаж болохгүй шүү. Хүмүүс минь аль болох мэргэжлийн эмчээсээ зөвлөгөөгөө авч иж хэрэглээрэй гэдгийг энэ ташрамт хэлмээрээ. Тэгээ өнөөдөр манай үзэгчдэд тийм ээ одоо бас ийм шинэ мэдээллийг өгсөн та хоёртаа баярлалаа. Дараагийн ажил. Омбол зүрийг эрхэмлэе.